Та би энийг бүр аймар сайн болгосон байгаа. Сонсдоо та нар одоо харж байна. Тэр хараа бөмбөлгөж чад. Тэгээ би энийг болохоор шидийн юм юм холиогүй, зүгээр л ингээл зүгээр нэг гэрт байгаа бүтээгдэхүүнүүдээрээ л хийсэн. Гэхдээ нэг аймар олон орцтой биш. Нэг та нарын гэрт чинь байгаа орцоор л би хийсэн байгаа шүү. Илүү хялбараар бас хийсэн байгаа. Тэгээ та нар орц гэж бичээд тэгээд юу яагаарай. Коммент хэсэг дээр орц гэж бичээд тэгээд би тэрийг чинь юу яагаад өгнө. За тэгээд лайк дарах юм бол subscribe бас дараарай. Тэгээд бас тэгэхийг хүсэж байна. За тиймээс өө утсан дээр нагалдчихлаа гэж байгаас. Угаасаа энэ чинь нөгөө нэг юм шилэн юм аман дээр наалдах байхаар зүгээр. Гэхдээ миний утас уяатай болохоор уяан дээр жоохон бүр юм жоохон нэг наачлаа. Гэхдээ зүгээр би тэрийг угаачихна. За тэгээд урт гэж бичээд тэгээд орцоо надаас аваарай. Тэгээд би шууд өгөх байгаа, орц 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 гэж бичээд авах юм бол би бүгдэнд нь өгөх байгаа. Тэгээд лайкаа дараарай. Лайкаа дарах юм бол надад мэдээлэл ирдэг штэ. Надад мэдээлэл ирдэг болохоор юу яагаад юу лээ? Орцоо бичээд тэгээд би орцоо өгнө. Тэгээд орцоо өгөх бичлэгээ болохоор та нар маань манай пэйж хаяг болохоор тэнчэнээс аваад тэгээд тийм за тиймээс биш одоо болохоор ийм орц гээд биччих заяа. За хумс хийх талаар нүүр будах бичлэгээр болвол тэгээд дараа нь тусдаа part 1, part 2, part 3, part 4 гэд хийх учраас та нар маань юу яагаарай. Юу лээ? Та нар ингээд бас ингээд үзээрэй. Тэгээд лайкаа дараарай гэж бас уриалмаар байна штэ.